Йоо, оноотой харчаал ахын дүү нарны эртэд болчихгүй дээ. Баас нүртүүлэл гүгээдх юм. Памперс айдас сольчихгүй дээ. Яа, явж энэ утсаа аймар шаах юм шиг санагдах юм, guys. Guys. Йоо, энэ чи баатал болохоос хараал эзэн дээсийн золцсоны өдөр өнжүүлэх төв биш. Чи хэн ч байсан бай, миний бодлоо хэн ч. Йоо, шар албаас өөрийгөө рэпер гэж газарсан бацаан оргосон байлээ. Эмч тоохгүй, эрлэгч тоохгүй, түүний тоохыг хилдэг хүүхэн норголог гинлээ. Хийж хэрэггүй болохоор эцэг нь байга, нүдэх нь аргагүй. Чиний царайнд тохирох ганцхан кино юм. Хөөрхөн төрх албадгүй. Йоо. Чам шиг сугтаа таарсан болохоор ах нь чи тайван. Манай олтой шаалгуулаад маргааш нь дуулна. Миний сэтгэл санаа цөөвөн. Дүнт яваад болдоггүй барай. Анх бааранд орж үзэхдээ такси 20 к-аас төлөөгүй. Баатал болоход чи ул мөргөө алга болно. Ямар ч гадна нөлөөгүй. Йоо. Болж байна. Чи бол хэд чиргүй хямдхан буудлын манаач. Эргэн өстө экс рүүгээ согтуу залган санаач. Ингэж амтгаа пистам баруун гараа хаанач. Миний өмнө хэн зөвхөн dark side ганаач. Йоо. Йоо. Чи миний баатлаар хүмүүжин. Мөнхөд миний доор чи бол жамх би бол тэмүүч. Хямдхан хямдхан гэдэг паа чи миний авраа сүнөөч. Хутгаар биш холболтоор түн амь хөнөөч. Йоо. Утгагүй болж байна. Болж байна. Болж юм уу? Удаас эхлээ тараа секси юм болж юм уу? Ачаагаа алдаж банд нь арайч нэг юм хүүрэж ирэхүү. Маргааш өглөө хэсэг нь ингэж маргааш өглөө хэсэг нь ингэж амьдрахаар үхээч юм уу? Яа. Болцсон уу тий? За окей. Яг одоо ингээд сая энэ аймар гоё шааж ирсэн guys те. Тэгэхдээ одоо энэ эсрэг талд нь зогсож байгаа дүү шаах байхаа. Би я надад бүр тэгж орж ирээд ингээ зэ. Тэгээд та яа их жоохон үйл хөдлөлттэй л аймар. Би панчаа мэддэггүй. Чамтай бол бүр харьцахгүй. Би шууд дараагийнх дээр ганцхан явахдаа таармаар байна. Юу? Хин залуу таныг нухна гэсэн зургаар тааруул. Харин чи пистам зайл эндээс Spider-Man явхаас өмнө очиж зургаа даруул. Тэнийг зэрэг чи намайг сонгон. Чи мөн өөртөө л гай дуудаж байгаа. Хаалттай шатан дээр лам багшийн хайраар гарч ирсэн. Одоо тэр нь хайр нь хударч байгаа. Нямбаатар түүцийн ачаа явснаас хойш Сумьягийн амьдрал майр зутарч байгаа. Йоо! Нээрээ сониноос Сумья оймсоо бөөрөнхийлж байгаад үнэрлэх хоббитой. Тийм болохоор цагдаа нар түүнийг хар тамхичдын намтарт оруулсан. Тэнэгээс та хаалттай шатнаас гарч ирээд гэрийнхнээрээ тамирчны алдар дуулуулсан. Йоо, гүлэн гүлэн хараашаа гадах чи одоо наашаад мангууд болцсон юм уу? Э, биста энэ одоо модын цагаан очноолтой халтар лабуу болцсон юм уу? Түүзнээс гадна өөр юмгүй гэдсэн. Яасан зах дээр лангуугүй болцсон юм уу? Хилээ guys. Би би яг энийг шаалаа гэж. Яава чиний тэр алан тал нь уран тасна гэсэн яриа хайчваа. Угаасаа чи зайлаад өгөхөөсөө шүү. Чиний яриаг сонсох ер нь угаасаа хамаа байж юу. Оюур огцрохгүй гэдэг авгаа танаа ээж үү. Йоо! Хэлсэн штэ guys. Ста яма. За окей. За окей, баярлалаа. За, Сумьягийн хоёр дахь раундыг хамтдаа үзье. Цаг явсан. Чибруска гэсэн. Энэ бас никнейм энэ гоё шаах юм аа. Энэ чи баатлаас цуцсан ямар гэгээ алсан одод биш дээ. Сониос тэр найз хүн рүүгээ хэн төрүүлж орохоо төрсөн эцэгтэйгээ шодод гин штэ. Йоо. Баатал зогтог. А бас зогтгүй ч ирэх хүн байна. Ууланд боовтой гэхдээ босдоггүй ч ирэх хүн байна. Йоо. Season 3 хаалтай шатыг чангууд гэсэн миний өмнө сүлдээ атах юм. Бэлдсэн зууш чинь хоол болохгүй байна. Нэг ахаа өлсөө атах юм. Йоо, хар багасаа мэдүүлсэн толгоогоо хар даарсан хаалтай шатанд дуусах шагнал орсон миний баасан. Йоо, баатал ахын дүү. Жоохон ч гэсэн харизмтай байлаа. Өөрийг нь доромжлоод хахад л энийгээддэг энэ яриа чи бистаа юм да. Йоо, баатал дөнгөж эхэлж байхад барзгар царай нь ярван. Хоёр пан чидэгтүүдээ садан түүний норман. Дэвсээ түүний гарна балкад олон шалтаан томруулдаг шилээр хардаг байж тохоон чинэ гэж далтай. Йоо. Йоо. Баатал дуусаад гам байна. Тэгэхгүй бол алтай харьц чинь нээгдэндээ. Удахгүй төр хүүхэд чинь чинэх гэтэгт итгэвэ. За тийм байна барай аймар аймар. Бааранд ороод балантай эмээгийнхаа тэтгэврээр. Йоо. Хөөрхий нэлзрэн амьтан жоохон ч гэсэн хичээчгүй дээ. Энүүгээр ингээд золбитой гүйж яхан хүмүүс аваад тэнмэл гөлөг гэж тижээчгүй дээ. Ганц боломж олгоо урд дээрээс хүүр хэн ч хэрэггүй писта шар хатны орогдол баатал ингээд дуусна хасагдан мохорогдол түүний карьер дууслаа. Season 3 хоригдол. Ухаад ухаад олон зүйл нь Thunder's What's up, guys? Түүний карьер дууслаа. Тонил game over. Yeah. За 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 за. Писта. Йоо, манай залуу орцонд найрка цохино. Тэгээ гэрийнхээ тагийг өшигчөө түүвээ цэрдэг. Тэгсэн ч гэсэн цагаа барьдаг, газар доорх метрогоор гүйгээд ирдэг. Би чам шиг улаан чулуутай байсан бол нарны эртэд газар дөхөж байгаа. 16 мөрөө өөрөө бичиж чадахгүй одоо энийг Chat GPT ядарч үхэж байгаа. Яа! Палаан руу зүглэхээр зүгээр зөрөөд гүйчих байсан юм. Чи наанаа зогсох боломжоо зүгээр төрөөд өгчих байсан юм. Би хэрвээ чам шиг хамартай байсан бол өгч байгаа өөрөө бариад хөрөөчих байсан юм. Immigration та нарыг буцаасан чамайг бас татаа буцаачих үү дээ. Хүмүүс чам дээр орилох үед мэдээтэй байгаарай сэрүүлэгч дуугарчихгүй дээ. Яа. Шаанаг жирээ шаалгуулж буцаа чи уйлж муйлж энүүгээр тэрүүгээр эргүүтэд гүйх үү дээ. Том хаварнаас айх айдас энэ бол сумья фобиа. Хамраараа хүртэл батарей цэнэгэлдэг чи бол амьд технологи.